За, тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ KK Lucky Block гэсэн тийм тоглоомд ороод ирсэн байна. Энэ тоглоомыг тоглох болно. Тэгээд Roblox дээр нэг 98 мянган активтай байх шиг байсан. Тэгээ 1 billion хүмүүс тоглосон, зочилсон байх шиг байсан. Тэгээд ийм тоглоом байна. Тэгээд миний ойлгосноор болохоор ийм The Lucky Block ашигладаг юм шиг байсан. Тэгээд анх удаа орж ирээд л үзэж чинь. Би нэг мэдэхгүй энэ тоглоомыг. За, тэгэл одоо ингээл зааврын дагуу ингээл кик гэж чинь. За, одоо excellent гэнэ үү. За. Ингээд ингээ өшиглөдөг юм шиг үлээ. Тэгээд ингээ brain rot аваад тэрнгээрээ яадаг. Би сайн мэдэхгүй тань л та. Brain rot л тоглоом байх шиг байсан. Аа, энэ удаа юм уу? За, тэг ингээд ингээ ер нь ингээ brain rot аваад өөрийнхөө юунд одоо place тавьд юм шиг үлээ. Ер нь ингэж харсан. Тэгээд эндээс ингэж мөнгө аваад сайжруулад яваад шиг байсан. За, энэ одоо level нэмээд байна. За, одоо яах юм? Байж дахиад жоохон мөнгө авъя та. За, энэ чинь. За, тийшээ явна. Энэ одоо яа юм бэ? За. Witch shop гэнэ. Power 2. За, энийг 0-оор үнэгүй авчихна. Үнэгүй юм шүү дээ. За, энэ дээр дараа. Аа ингээд кик юм юм биш үү? Нэр нь бол цохилтын хүчил юм байна л да. Энэ дээр 2x 2 үржигддэг юм байна. Хоёр нь ингэж гарч ирээд тийм юм байна л да. Энэ тэгээд get to kick power гэнэ. За, 100-аас 66-ыг цуглуулсан байна. 100-г ер нь аваад гэж байна. За, тэгээд 100 болгоч л да. Чадахгүй юм шиг ямар 100 болгооч. За, 100 болгосон. Одоо яах юм бол? За, ийшээ эргэж. Энэ нь бас юм run upgrades. Бас үнэгүй гэж. Энэ тэгээд одоо юуны speed ийг нэмээд байгаа юм бол? За, миний мөнгө одоо 630 648 доллар. Ваа, ингээл баяжаад. Байж та тэр дээр юу гэнэ? Your brain rots 378 мянган day offline. А, нэг өдөр авахад 378 мянган одоо доллар олох юм уу те миний brain rot. За, хөшгөл гэж байна дараа л. Update log. Update is never. За, ийм байгаа байна. Update ийм update гарсан юм шиг байна. Free гэнэ үү? За, shop нь иймэрхүү юмнууд байт юм байна л да. Rainbow, Server luck 2x амт. За, иймэрхүү юмнууд. Энэ үнэгүй гэж шүү дээ. Кики ардар орсон болохоор. За, нэг ингээд нөгөө брэнд авчлаа. За, нэг цохиод үзье л да, одоо 100 100 kick power-тод яаж зохино вэ? Excellent. Гинэ. За. Энэ дээр уначихлаа. Та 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 сахуур. Нормал. Сая саяны хурдыг нэмэдсэн, энэний хурдыг л нэмэдсэн юм байна л да. Энэ өөрчлөгдсөн юм уу? Та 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 сахуур. Rare гэнэ. Ийм одоо юутай байна. Тэгээд юу гэдэг л энэ чинь? Төвшин гэх юм одоо юу гэх юм. За. Энэний бас level юм юм байна. Ингээд оо, Ника 1000 долларт болчлоо. За, одоо за энэ одоо тоглоомныхоо одоо зүүн талын менютэй одоо танилцъя л да. Энэ индекс гэнэ. За, индекс дотор юу вэ? Аа ийм юм. А, би энэ хоёрыг авчихсан юм шүү дээ одоо. Тэгээд ийм зөндөө юмнууд байд юм биш үү? Энэ хажууд нь төрлүүд л юм шиг байна л да. Regular event гэнэ үү? Энэ бас л нэг төрлүүд л юм шиг байна. За, энэ үнэгүй авсан brain rot тавьж үзье л да. Үнэгүй авсан brain rot тавиад бас level нэмнэ. За, ингээд эрхэнтэй 3 3 level тэй. За, тэгсэн чинь миний тэр дээд талд харж байгаачлан 2 сая 2 сая юунд авна гэнэ. Нэг өдөр авах 2 сая. Brain Rot-оос олно юм дээ. За. Одоо ч энийг харъя л даа. За. Энэ rare гэнэ үү? Энэ юу юм бэ? Юу болж юм? Энийг харъя даа. А энэ маань энэ тоглоом бас trade тэй юм уу? Аа, бас trading хийж болдог аа. За, энэ хүн одоо юм өгөхгүй л байна даа. Оо, 65 level тэй. Юу юу гэнэ үү? Стоп луни ми. Ёстой юм юм өгч байна. Trade хийж болдог юм байна энэ тоглоомноос. За, нэг секунд. За, ингээд trade хийгээд юм авчиж болдог юм байна. Энэ хүн надад юм өгч байна. Confirm. За, trade дээр юмтай болчлоо. За, энэ хүн хөгжиж байгаа л хүн юм шиг байна даа. Яа яа, надаас арай жоохон сайн л. Пэ ёо, энэ юу вэ? Ийм болдог юм уу бүр те. Гурван давхар мах. За, сайн хүнээс авсан хоёроо тавиад үзье та. За, пөө ямар том octopus вэ? За. Гэрэн тохио. Оо, энэ level 43 гэж. Яасан энэ бүр level ингээ өсөөл явдаг юм л даа. Пүү, 677 сая. Яаж юм болчихоо? Энэ octopus-аас л авч байгаа юм байна л даа. Пөө. Йоо, энэ хараад байгаа 300 400 сая. Энэ ёо, миний тэр дээдлийг хардаа. Энэ нэг өдөр авклаад миний brain 1.6 T гэж одоо юу юм триллион. Тийг олон гэж байна. Өө, 1 billion толцсон. 1 1.6 billion. Тэгвэл эндээс гоё юм авч болох нэ. Одоо юм rare мэр гэсэн юм авахгүй шүү дээ. Epic мепик өө чаас. Одоо би баян болцсон. Йоо. Доороо энийг авна штэ. Баян. Аа, Ice Barbel. Өө, энэ одоо эдээр нэмээд байгаа юм. 3 к та 4 к та. За за одоо энэ сая зүүн талынхаа менютэй танилцсан шүү дээ. За, энэ store, за store дотор яг store. Rebirth, а энэ тоглоом бас Rebirth юм байна. За, энэ нэг к Rebirth хийсэн юм байна. За, Rebirth хийж. За, Rebirth хийсэн. Тэгээд Rebirth хийгэнгүүт мөнгөө нэмж авах юм биш үү. За, жоохон. За, тэгээ одоо өөр юмтай танилцъя. Энэ кредит байдал нь уу? Battle хааш battle хийгээд юм авах боломжтой юм. За, battle хийж болдог юм байна. Тэгээ энэ юу юм бол? За, энэ хөшиглөдөг энэ kick master point use the kick. Аа, за. А нэг хөшөглөнгүүт нэг master point гэдэг юм байна л даа тий. Тэрнгээрээ ингээд kick style-ууд худалдаж авдаг юм байна. За, пүү ингээд шууд 13к 13 мянган kick power. За, 20 мянган kick power дээр очиод нэг хөшиглөж үзье. Ямар байх нь вэ? За, 20 мянга болсон. 21 мянга болчлоо. За, хөшиглөж үзье. Оо, perfect. За. Пай сүртэй хөшиглөж юм даа. За, ягаан болчлоо, энэ баг epic юм шиг байна. Гүүгээрэй. Гүүгээрэй. Э хүүрээ. За ийм учраас л энд speed нэмэх юм байна л даа. За, тэгвэл speed нэмье л да. 21 speed шууд энэгээр нэмнэ. За, одоо үзэлт. Яа, саяных шиг perfect болгож чадсангүй. За, харъя. За, дахиад саяны ягаан руу орчлоо. За одоо хөө одоо чи яах юм? Одоо би жинхэнэ хурдан болчих юм суугаа. Ээ чаас. За. Карамарарам гэнэ ийм. Би энд бол түн түн савхар л гэж мэдэх юм байна. Гэхдээ тэнд ийм байдаг. За энэ юм. За энэ epic нэ. Epic golden гэж байна. За энэ rebirth бол болцсон биз дээ. 10 к. За одоо дараагийн 100 к дээр юм байна. Энэ юм байна л та. Энэ дээдлийн юмнууд нь одоо жишээлбэл энд плазма, тэгээд энэ дээр болохоор байхгүй юм байна. Энэ дээр болохоор golden гэж байна. Эднээс нь энд л юм байна л да. Сая golden энд плазма ингээд явах тусмаа илүү сайн л болдог юм шиг гүржмөрөө. За одоо мөнгөнүүд авна шүү дээ. Миний мөнгөнүүд. За өдөрт 4 5 триллион, одоо 1 триллион л авч та. Ингээл баян гээд авч. Ингээл 20 миллион. Ингээл би баян гээд авч. За. Аа. Тэр иймэрхүү л юм байна. Тэгээд өчигдөр хараад байхад энэ тоглоом дээр admin abuse болоод байгаа шиг байсан. Өчигдөр бичлэгээ хийхээ судлаа хийжсэн чинь өөрийн нэг цаг төлөө 2 цаг төлөө admin abuse болоод байсан. Я тэрэнгээр нь бол нь орж ирээ бичлэг хийсэн бол хоёул болох байсан байх та. Тэгээд үүрийн нэг цаг 2 цагт байсан болохоор. За 20 к хүрсэн. Тоо ингэж амар хурд өгчих юм. Я энэ хүмүүс хоёр талдаа од мод ирсэн байна шүү дээ. Энэ бүр л амар удаа. За 40 к дээр нэг өшиглөж үзье та. Энэ 2x дээр нь дараадах хэрэгтэй байна. За 40 к болсон яг. Аггүй 39 сар. За 40 к болгож ш. За 40 к болсон. За өшиглөөд үзье. Одоо бас perfect дээр нь тавьчвал nice perfect. За. А дээр юунууд байгаад байгаа юм шүү дээ. Одоо legend гэж шүү дээ. Nice. Дээдлийн анзаарах байсан байна. Very best гэнэ. Намайг үзэж чадах уу? Би ч бас хурдан болсон шүү дээ. За. Gatino Nianino. Гататиньо ниньо бас сонь сонь нэртэй юм. За энд тавиад нэр сайжруулъя. Хажуу талд бас сайжруулъя. Яа энэ бүр алж байна. Энийг сайжруулаад ингээл ер нь сайжрал хөгжөөл явах юм байна л да. Тэгээ 38 биллион. Одоо энэс авах юм байгаад бол авах юм байгаа бол. Оо. Гэж байгаа юм шүү дээ. Би чи годлыг нь авсан байгаа шүү дээ. Өө энэ дээшээ орлоо хэвээ. Юм л авах юм байна л да. А саяны хоёр талдаа одоо 20 ква гэнэ. Энэ бас одоо юу гэж дуудах юм л да. Тэгээ би эндээс одоо авах юм гэвэл 85-ыг авах юм байна. Тэгээ би шууд 85 руу зүтгэчихье гэж бодож байна. Энийг авч явахаар шууд Divine гэнэ үү? Бас иймдээ төрөлтэй байна. Тэгэхийн тулд сайн brain rot болох хэрэгтэй. Дүүхийн тулд өшиглөх хэрэгтэй. Өшиглөөд сайн brain rot. Тэгээ энд бас luck гэж юм байна. Энэ одоо бас яа юм бэ? Legend орсон уу ороогүй орсон. Орсон юм. Plane raid гэнэ үү?. Энийг бас анзаараад тахад энэ дээр юу юм бэ? Golden Plasma гэдэг юм байхгүй. Тэрийг одоо юу гэх юм бэ? Би сайн мэдэхгүй. Red. Plan red. За. Бас дээр нь блок авна. Нэмэх 24 24 гэсэн л энэс яа та. За, энийг ингээд ер нь хөгжүүлж. За, энэ аваар сонирхолтой. За, энэ юу юм? Quest даалгавар энэ одоо бас яа. Аа, ингэж даалгавар биелүүлдэг юм байна. За. Номер нэгт нь average нь 1.2 к юм байна. За, тэгвэл block up гэж бас энэ одоо юу юм бэ? Score rewards гэнэ. Reward нь юу гэдэг? Номер нэгт нь 100 мянган хувийн одоо мөнгө яад юм бэ? Нэмж өгдөг юм байх даа. За, Battle Pass гэнэ. Бас Battle Pass юм байна. Нэг 400 500 Robux-аар авдаг юм байна. Battle Pass-ыг авал За, энэ за энд ингэж trade. Энийг нэг зардаг юм байх даа. Stock гэнэ. Бас яад юм бэ? Stock нь дуусч бас болдог юм байна. Free gift гэнэ. Limit time. Капитак. Капитако. Лайк дараад, favorite хийгээд join community. Энийг аваад үзчихвэл. За, ингээд favorite хийгээд ингээд join community ороод за авчлаа. OP гэж бас нэг амар сайн юм болов. Яаж үнэгүй юм авч байгаа юм чи баярлалаа. 64 billion. За, одоо тэр авир сонирхсан бол одоо ийшээ сонирхолтой. Энд Kickstar нөгөө style эндээс л авдаг юм байна л даа. За, энэ 12,500 mastery-гаар бүр юм. Тэгээд энэ speed өгдөг юм байна бүр. Тэгээд энийг бас авах хэрэгтэй л юм байна. Энэ бас яа юм бэ? Мэдэхгүй. За, энд brain одоо зардаг юм байна. Тийм за. За, энэ most cash гэнэ. Оо, номер нэгт нь SP гэж одоо энэ ямар юм бэ юм бэлээ. Хамгийн доотлыг харъя л та. 30-д 23 23.6 SP гэнэ. Ийм амар л юм байт юм байна. Тий. Жоохон акулатах юм. Тэгээ жоохон хэсэг ингэж байж байгаад тэргээд болц та. Тий. 100 100 100 мянган kick power болтлоо акулаа. Тэгээд одоо rebirth хийнэ. Тэгээ rebirth хийхээс өмнө нэг өшиглөөд үзчихье. За. 100 мянган kick power-тай хүн аль хүртэл өшиглөх вэ? За, ямар ч тач тэжэнд бол орж байна. Арай л mighty орохгүй те. За, гүүгээрээ. За. Нэг ийм brain rot боллоо. Bananita Dolphinita. Аа, Bananita Dolphinita. Ийм нэр хаанаас идэж болдог. Чи энийхээ мэдээж level ийг нэмнэ. За, 10 level т болгоч. За, мөнгөдөө одоо авна гэдэг юм. За, 97 миллион. Одоо нөгөөхөө авна гэдэг юм. Нэг аваад одоо тэнгууд өстой амар хөгжинэ гэдэг юм чинь. Өө, би rebirth хийх юм шүү дээ. Нэр. Gas rebirth хийгээд. Зэ. Аймар нэмж. Сая хэсэгхэн хугацаанд 30 мянга болчихдог ш. За 60 мянга болчихлоо. За. Сая яриа гэж чааш нэг хэдэн минутанд околоод 100 мянга болчихсон бол сая нэг 2 1 2 минутанд околоод нэг 100 мянга болчихлоо. Энэ болохоор аймар л. Тэгээд тэднүүсийг авсан бол яа, энэ Robux тон бол хамгийн сүүлчийнхийг нь аваад просто алах юм байна л да. Баян хүн бол орж ирээл өстө байхгүй болох юм. За, нэг 300 мянгатай болоод өшиглөж юм уу? За, 300 мянга болцсон. Одоо өшиглөе л дөө. За, perfect. Аа. За, Mythic орох нь уу? Mythic орцсон. Nice. Nice. Mythic орсон. За, юу өгөх нь? Come here. Yeah. Кобра. Нөө гүйцлээ. Алла, хурдан яваас. Аа, хурдан юм хэрэгтэй байна. Саяны шиг гүйцэтгэл юм байна л да. За. Тэгэхээр 13 шууд ингэж авал. Ингэж авал. Ингэж авал. Ингэж авал. За, яг ингээд 10 сар 10 биллионтой үлдчихье. За, одоо гүйцэтгэж харуулъя. Epic тавсан, Legend тавсан, Mythic орно. Mythic орсон. За, одоо гүйцэхгүй үлдчихэ. Capybara eggplant гэнэ үү? Capybara биш үү? Capybara. За, одоо намайг гүйцэхгүй болох л та. Арайчтай. Гүйцнэ гэж гончинж байлгүй. За, одоо эндээс эднүүсийг явуулах юм байна л да. Тэгээд энийг очиж тэнд зарах юм байна. Окей. За. Sell this brand out. За, 70 доллар болчихдог. За. Тэгээ дараагийн одоо энийг одоо wait. Дараагийнх нь хэдэд авах юм? 1.2 триллион л гэж байна. Rainbow. За. Жоохон мөнгөнөөс авъя. 51 миллион, nice. За, нэг жоохон тэр Rebirth 1 сая дээр юм шүү дээ. За, дахиад нэг зөгчье. Perfect. Mythic бол орно. Хотлоо come here бидний тэгээд намайг барьж чадахгүй юм биш. Одоо намайг гүйцэж чадахгүй шүү дээ чи яг үнэндээ. Burbaloni Luli Loli. Балоны лүли лоли. За, энэний оронд тавиад энэ хоёрынхоо нэр level нэг юм шиг. 10 болгожээ. Энэ бүр 12 болоод тоглоо. За, жоохон мөнгө аваад. Тэгээ энийг зарна. За, зарсан. За, өнөөдрийн хэдүүлэнгийнх нь зорилго заяа. Ер нь энэ болчлоо. Одоо хэдүүлээ чинь Mythic ороод байгаа штэ. Одоо ер нь хэдүүлэнгийнх нь зорилго Godly оруулъя заяа. Godly оруулаад тэгээд Rebirth хийчихье гэж бодож заяа. 1 сая болгоод. 1 сая болгоод Rebirth хийчихье гэж бодож байна. Тэгээд ер нь өнөөдрийн зорилгыг энэ юм заяа. Тэгээд бичлэгээ дуусгая гэж бодож байна. Тэгээд одоо ч 300k kickboard байна гэхээр чинь энэгээрээ бол нэг 10 10 минут 5-аас 10 минутын хооронд 1 сая бол хүрчих юм шиг байна. Тэгээд Rebirth хийгээд Godly хүргээд бичлэгээ дуусгая. За, тэгээд энийг бариад энийг зараад тэрнийхээ level ийг нэмээд тулгалж болд юм лээ. Robux нэг тийм байна. Энийхээ level ийг нэмээд тэгээ 10 level тэй байхад болно. За. Одоо нэг жоохон авчээ. За. За, 1 сая kick power болчлоо. 1 сая kick power хүртэл авчлаа. Нэг авахад яг манай brain rot-од ямар ямар хэдэн төгрөг олсон, хэдэн доллар олсныг харъя. Оо. 120 миллион болчлоо. За, nice. 120 миллион. Гэхдээ дараачихыг бол авч чадахгүй л дээ. Тэр чинь 1.2 Т байсан тэ. Тийм учраас авч чадахгүй л дээ. За, 1 сая kickboard бол зохиход ер godly давж гин үү? Тэр бол явах нь уу? За, балиар өндөр төөрсөн. Mighty орсон. Godly орох нь уу? Godly орсон юм уу? Орч, nice. Гүгэр гүгэр. Nice, godly орчлоо. Чи гүцэхгүй штэ бэнд. Нэг худлаа экстрем одоо дээр мэр бичсэн. Blueberry. Octopus-ины Blueberry. Яа. Чи одоо эндээс алийг явуулах вэ? Энд Mythic байгаа юм чи. За, Epic-ийг явуулъя. За, энийг мэднэ. За, энийг авчигээс зарчи. За. Зарсан шүү дээ. Nothing signal. Нэг зарж болдгоо юм. Аа, болчихлоо шүү дээ. За. Энийхээ level ийг нэмье. 20 болгоно. За, 20 болгосон. Миний бас жоохон нэмжээ. Тэгээ энийг нэмэнгүүт бүр нэг өдөр давхлангуут 7.3 тийм боллоо. За, ядаж нэг өдрөө авхлаад дараачихыг л авчих юм байна. За, тэгээд rebirth хийгээд тэгээ rebirth хийсэн. Одоо тэгэхээр бүр илүү олно гэсэн үг. 9.1 тэгнэ. За, 0 kick power-тай яаж өгөх юм бэ харъя л да. 0 0 kick power-тай хол явах уу? Хо. Доор ирэл өө чаа. Өгчдөө. За, ер нь ингээд өнөөдрийн бичлэгийг ингээд дуусгая. Тэгээд 1 сая kick power хүргэлээ. Өнөөдрийн бичлэгтээ өнөөдрийн бичлэгээрээ 1 сая kick power хүргэлээ. Тэгээд 142 billion одоо төгрөгтэй доллартай боллоо. Тэгээд энийг авлаа. Divine гэдэг ийм юм авлаа. За, тэгээд иймэрхүү тоглоом байна. KK Lucky Block. За. Тэгээд bye guys, дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай..